Таны товчхон санал хэлэх гэсэн юм аа. Үндэсний статистикийн орооных нь дэлгэхэд мал тооллогын тоол их чухал. Эдийн засгийн өсөлтийн тоонч төр сая банк орооны даргаын хэлж байгаа зөүлүүдтэй холбоотой байв. Тэр бодлого боловсруулах төч хэрэгтэй зүйл. Тэгэхээр хяналтын тоогоо нэлээ сайжруулах чиглэлээр тавагт нэг санал боловсруулаж 24 сая төгрөгө бага байна гэдгийг л ойлгож байна. Тэгэхээр ер нь яг нин үгээр хэлэхэд бол үнэн тоо мэдээлэл бол хамгийн чухал байдаг. Одоо сошиал нэлээд өргөн явцсан хүмүүс ч хитвэхтэй хальт сонссон зүйлээч биччихдэг болсон үед бол үнэн мэдээлэл бол юу юунаас илүү хамгийн үнцэнтэй зүйл. Тийм учраас үнэн мэдээлэл гаргахын тулд за мөн төрийн ажлыг бас энэ бодиттой болгохын тулд таа бүгд энэ хяналтын зардал бол нэмэгдүүлэх саналаа тооцоогоо хийгээд бас яг хэдэн хувь дээр нь хяналтын тоо хийх стын хэн хийх стын тэргүй гаргаад бас оруулаад ирвэл өнөөдөр бас энэ мал тооллогын дүнг эдийн засгийн банк орон дээр одоо хилцээд бас тодорхой шийдлүүд гарч явах хэрэгтэй шүү дээ. Түүний нэг олгож одоо үнэн зөв мэдээллийг үнэн зөв болгох тооллогын дүнг үнэн бодиттой болох чиглэлээр бас энэ шийдвэр чухал болов уу гэж бодож байна. Тэгэхээр тэр хяналтын тоотой холбоотой хяналтын тоолгыг явуулахтай холбоотой санал боловсруулаад оруулж ирээчээ гэж би хэлмээр байна. За